Засгийн газрын тэргуүн сайхан мэдлэг төрийн эрх мэдлийн байгууллагуудын дарга нарыг сольж эхэллээ. Шинэ сайдын халаас сэлгээг сонирхуулахад шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газар, тагнуулын ерөнхий газар, цагдаагийн ерөнхий газар, татварын ерөнхий газрын дарга нарыг өөрчилсөн байна. Шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын дарга Буян Далайг ажлаас нь чөлөөлж, орондоо нь хуучин цагдаагийн ерөнхий газрын даргаар ажиллаж байсан бэлэгтийг томилжээ. Харин тагнуулын ерөнхий газрын дарга Ариун Санг чөлөөлж, авлигатай тэмцэх газрын дэд дарга Хурцыг тагнуулын ерөнхий газрын даргаар томиллоо. Цагдаагийн ерөнхий газрын дарга Баатар Жавыг чөлөөлж, хууль сахиулах их сургуулийн захирал байсан Чингисийг томилсон байна. Харин дараагийн нэг халаас сэлгээнд татварын ерхий газар өртлөө, тус газрын дарга Батмагнайг үүрэгт ажилласан чөлөөлж, татварын ерхий газрын даргаар тагнуулын ерхий газрын дарга Ариун Санг буцаан томилжээ. Тагнуулын ерхий газар бол улсын хурлын харьяаны биш, засгийн газрын харьяанд байдгаараа хил аманд ихээх өртдөгөө. Энэ ч утгаараа шинэ сайд яаравчлан өөрийн хүрээний чухал байгууллагын даргаыг ийхүү сольсон байна. Ариун Санг өмнө нь халамж татварын газрын даргаар ажиллаж байгаад гэнэт тагнуулын ерхий газрын даргаар Алтай уух сайдын үед томилогдсон нь ихээхэн шүүмжлэл дагуулж байсан юм а. Харин энэ удаа тэрээр салбартаа эргэж ирэхэд хэлж болно. Харин Хурцын тухайд өөрөө сөрөг тагнуулын албанд ажиллаж байсан, тэрээр гайлын ерхий газрын дарга Баатрийн авлигын хэрэгийг илрүүлсэн гэх мөн улсын хурлын гишүүн Инх болд Барсуулд нарыг тагнаж чагинсан, зориг асны хэрэг толбогдуулан Инх Батыг Франц улсаас хулгайлж авчирсан гих зэрэг үйл ажиллагаа гүйцэтгэсэн зэрэг нь олон нийт ил болсон юм а. Тиймээс түүний тухайд энэ салбар шин салбар биш юм а. Ийхүү шинээр томилогдсон дарга нар өнөөдрөөс эхлэн тамга тэмдгээ хүлээлцэж эхэллээ.